Рагбигийн дэлхийн цомын эзэн хар хувцс дунгуудын гол тоглогчдын нэг Сони Бил Уильямс нүүбийн хүүхдийн сангийн ажлын хүрээнд Ливан улс дахь Сирийн дөрөвсдийн хугаранд очижээ. Тэрээр муслим шашинтай дөрөвсдийн хүүхэд багчуудтай тоглож цагийг өнгөрүүлсэн байна. Нэгдсэн үндэстний байгууллагын мэдээлснээр Сирийн 200 мянган орчим хүүхэд багчууд сурч боловсрох боломжгүй болсон гэнэ. Мөн Сир дэх иргэний дайны улмаас хөрш Ливан дэрсэн дөрөвсдийн тоо саяас дээшээ даваад байгаа гэсэн тооцоог нүүбээс гаргажээ. Эдгээр дөрөвсөд хоол хүнс оргинох байраар ашиглаж туйлын ядуу амьдарч байгаа юм. Бяцхан хүүхдүүдийн амьдралч түүний сэтгэлийг эмзэглүүлж байна гэдгийг Сони Бил Уильямс хэллээ. Эдгээр хүүхдүүд бүгдээрээ сургууль явдаг байсан. Бас өөрсдийн гэсэн гэр оронтой бидэнтэй л адилхан амьдардаг байсан. Гэтэл 4 жилийн дотор генетикэд юучгүй болсон. Тэд амьд үлдэхийн төлөө тэмцэж байгаа. Би тэд нараас та нар ирээдүгээ хэрхэн төсөөлж байна вэ гэж асуусан. Хариуд нь тэд бид зүгээр л амьд үлдэхийг хүсэж байна гэсэн. Үнэхээр гонхтой. Ливан амьдарч байгаа 4 хүний нэг нь 49 тооцоо гараад байна. Энэ нь цаашлаад Ливан улсын үндэсний аюулгүй байдалд занал хийсэн явдал болж байна. Харин Сони Бил Уильямс Шинэ Зеландийн шигшээ багийн төлөө 5 жил хүчин зүтгэж байгаа. Тэрээр 2010 онд сарвуудын төлөө эхний тоглолтоо хийж байсан. Улмаар 2011, 2015 онд шигшээ багийнхаа хамтар дэлхийн авраг болж байсан нэлээ. Сони рагбигийн спортод хүч үзгээсээ өмнө боксоор хичээлж байж, тэрээр нийтдээ 7 тулаан хийж 1 чалагдаагүй. 3-т нь өрсөлдөгчөө хүнд цохилтоор хожиж байжээ.